сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Өнөөдөр бүгдээрээ цахим хэрэгслээ зохистой хэрэгжилж сурцгаая. Юуны зургууд байна уу? Ажиглаарай бүгдээрээ. За, ухаалаг утас, компьютер, гар утас, MP тоглуулагч, iPad, зурагт. За, бүгдээрээ эдгээр зүйлсээс аль нь илүү хэрэгэлдэг вэ? Чи цахим хэрэгслийг ямар зорилгоор хэрэгэлдэг? За, бүгдээрээ бодож байгаа хариулъя. Мэдээлэлээ цуглуулахын тулд хэрэгэлдэг байх нь. Мэдээлэлээ бас боловсруулахын тулд хэрэгэлдэг байх. Цахим хэрэгсэл хэрэгжилж буй хугацаагаа ойролцоогоор тэгвэл тооцоолъё. Тэхийн тулд хэрэгэлдэг цахим хэрэгслээ жагсааж бичээ. Юу илүү хэрэгэлдэг байх нь? За, түүнд зарцуулж буй хугацаагаа тооцоолъё. Тэгвэл сурагч анарын тооцоолсныг харцгаая. Анар гар утас, зурагт, компьютер хэрэгэлдэг гэж гаргасан байна. Гар утсаа 60 минут, зурагтыг 120 минут, компьютерийг 30 минут хэрэгэлдэг гэсэн байна. Нийлээд хэдэн минут хэрэгэлдэг байх нь вэ? 210 минут. Хэдэн цаг байна? 3 цаг 30 минут. Тэгвэл дэлгэц ашиглах дээд хугацааг түүний үйлдвэрлэсэн огноо, төрөл, загвараас хамааран тогтоод гин. Жишээ нь 2000 оноос өмнө үйлдвэрлэсний 7-оос 9 настай хүүхэд 60 минут. 2000 оноос хойшвол 90 минут хэрэгжилж болох нэ. Та нар хэдэн настай вэ? 10-аас 12 настай. Хэдэн минут хэрэглэх ёстой байна? 2000 оноос хойш үйлдвэрлсэн бол 120 минут. Бүгдээрээ тэгвэл анарын тооцоолт руу эргээ санагдаа. Анар хэдэн минут хэрэглэсэн бэлээ? Нийт 210 минут хэрэглэсэн. Анар хугацаагаа барьсан байна уу? Хэтрүүлэн хэрэглэсэн байна. Тэгвэл хэтрүүлж хэрэглэвэл яад юм болоо? Цахим хэрэгслийг хэтрүүлж хэрэгснээс нойр гүйдэх, ядаргаанд орох, хөдөлгөөний дутагдалд орох, тархлах, дархлаа муудах, уур уцаартай болох, хар дарж зүүдлэх, хараа муудах, хичээл дургүй болох, бусдад уруу татагдах, эцэг эхтэй худлаа хэлэх. Эдгээр буруу үйлдэл бий болох нэ. За, тэгвэл бүгдээрээ бичлэгийг сонирхъя. Томчууд та бүхэн бидний үлгэр дуурайлал. Та цахим орчныхоо хэрэглээгээ хязгаарласнаар гэр бүл дотныхоо хүмүүстэй илүү их цаг зориулж чадна. Цахим орчны зохистой хэрэглээг өөрөөсөө эхэлцгээе. За, бичлэгээс юу сонсов, юу мэдэж ав? Бүгдээрээ цахим хэрэглээгээ хянаж, эрүүл мэндэ хамгаалах нь чухал гэдгийг ойлголоо. Тэгвэл яах ёстой юм бэ? Бидний хэрэглэх ёстой хугацаа өдөрт 120 минут. Тэгвэл хэдүүлээ өдөрт хэрэглэх хэрэглээгээ төлөвлөе. Тэлээ хичээл үзэх, утсаар ярих, мессеж бичих, зураг авах, тайлбичиг ашиглах, тоглоом тоглох, за, мэдээлэл авах, бусад зүйлсүүдэд тохируулан төлөвлөх ёстой юм байна. Төлөвлөх бол чухал. Харин төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх яах вэ? Бүхнээс илүү. За, дараах зан үйлүүдийг аль нь зөв, аль нь буруу ярилцъя. Гадуур явахдаа чихвчээр хөгжим сонсох зөв үү, буруу юу? Мэдээж буруу. Яагаад буруу юм? Зам тээврийн осолд өртөх, чих муудах,
харанхуу өрөөнд зургт үзэх зөв буруу юу? Буруу. Яагаад буруу юм? Хараа муудах нь. Ойрын занаас зургт үзэх. Хит ойроос зургт үзэх. Эрүүл мэндэд муу ахна. За тэгвэл дараагийн зан үйл маань цахин болон цахилгаан хэрэгслээ ашиглаагүй үедээ унтраагаад залгуураар нь салгах зөв буруу юу? Энэ бол зөв үйл. Яагаад зөв блэ? Цахилгаан хэрэгслээ химнэн дотортой хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх нь. Орон дотроо уцаар тоглох мэдээж буруу. За дараагийн үйл маань гэрийн интернет сүлжээнийхээ төхөөрөмжийг хэрэглээгүй үедээ унтраах. Энэ үйл бол зөв үйл байх нэ. За тэгвэл эдгээр зан үйлээс буруу үйлүүд нь яагаад гэдгийг дахин дахин бодорой. Тэгэхээр эдгээр үйлүүдийг хийхгүйгээр цахим хэрэгслээ зохистой хэрэглэх талаар бусдыг ятгах их зохиоё. Тэгвэл их бичгтээ яах ёстой? Төлөвлөх ёстой. За тэгвэл ятгах гэх юм бол бүтэц ямар байх нь вэ? Эхлэл, гол, төгсгөл хэсгээс бүтэнэ. Эхлэл хэсэгт маань юу байх нь вэ? Цахим хэрэгслийн эрүүл мэндэд үзүүлэх нөлөө, үндслэл. Цахим хэрэгслийн эрүүл мэндэд үзүүлэх нөлөө үндсэл нь байх нь. Гол хэсэгтээ тэгвэл юу өчхө? Гол хэсэгтээ эрүүл байхын ач тус. За энийг юугаар нотлох юм? Баримттай байх нь. Төгсгөл хэсэгтээ мэдээж дүгнэлт. За ятгах хийг бичээд бичснийхаа дараа заавал засан сайжруулдаг. Засан сайжруулахдаа юуг анхаарах вэ? Ихээ төлөвлөсний дагуу бичиж үү? Юуг төлөвлөсөн бэлээ? Цахим хэрэгслийг хэрэглэх үндсэл нь юу юм? Нотлогоо нь юу юм? За тэгээд төлөвлөгөөний дагуу бичиж үү гэдгээ харах нь. Чиний бичих бусдыг ятгах чадсан хэсэг. Чиний бичих бусдыг ятгах чадсан болов уу? Нэг үгээ олон давтчихо. Өгүүлбэр бүрийн төгсгөл ижил байна уу? Үг бүрийг зөв бичсэн үү? Цэг тэмдэг зөв хэрэгэлсэн үү? Эдгээрийн дагуу өөрийнхөө бичснийг засан сайжруулаарай. Одоо бичсэн ихээ гэрийнхэндээ уншиж өгөөд тэр ихээ гэрийнхнэрээ яах нь вэ? Шалгуулах нь байна. Гэрийнхэн чинь шалгахдаа итгүүлж үнэмшүүлж чадсан уу? Нотлох баримттай бичиж чадчих уу? Уншихад энгийн ойлгомжтой байна уу? Зөв бичих дүрмийн алдаагүй бичсэн. Эдгээрээр гэрийнхэн нь үнэлэх нэ. Цахим хэрэгслийг хэрэглэхдээ хугацаа болон давтамж ямар байгааг анхаарч хэтрүүлэн хэрэгсгээс бүгдээрээ зайлсхийцгээе.
Эрүүл мэндийнхаа сур хүчгийн 50 дугаар хуудсыг гаргаад гэрийнхаа даалгаврт хийгээрэй. Хичээлдээ идэвхтэй оролцсонд баярлалаа.